төрх юмсгчтэй та бүхэн сайхан амрцж байна уу амныйл нэвтрүүлэх эхэлж байна энэ удаагийн дугаарта хөдөө аж ахуйн ухааны доктор найдаг хог урьж оролцуулж байна студддд баярлалаа за урьсанд баярлалаа за тэгэхээр сүүлийн үед Монгол улсын хөвчлийн гарцыг тодорхойлох асуудал дээр ер нь бусад орнуудын туршлагыг одоо харгалзан үзэх юм шаардлага гарч байна та тэгэхээр Норвег улсад 20 гаруй жил амьдарсан хүний хувьд ер нь тухайн орны баялаг хуваарилалт олон сонгуулийн тоталцоо ер нь зүгээр нийт ард иргэдийн нийгмийн асуудлаа яаж шийдэг тэр туршлагыас нь бас биеэр нь мэдэрсэн байх гэж бодож байна. Тэгэхээр энэ туршлагысаа та хуваалцах боломжтой. За тэгье. Би 2002 онд النرويج улсын засгийн газрын төлөглөгөө докторантур сурлацгаар очсон. Тэгээд тэрнээс хойш тэнд одоо ингээд ажилтаа болоод, амьдралтаа болоод, эрдэм шинжилгээ цолоо хамгаалаад ингээд нийгмийн цо 20 жил өнгөрсөн байна. Тэгэхээр النرويج улсад бол одоо байж байгаа ер нь бол 1900 оноос би болцоо одоо хүмүүсийн хөдөлмөрчдийн одоо хөс хөдөлмөрийг үнэлэх ийм хөдөлгөөнүүд бол одоо бүр 1911 1900-ад 17 оноос 1905 оноос ингээд эхэлсэн байдаг. Тэгээ энэ мини явсаар хагаад одоо ингээд النرويج ус жишээлх юм бол 1969 оны 19-р 25-нд 72 бол бас нефтөлдрүүлээд а 1980-ад оноос болоод нефтий мөнгө норж ирээд ингээд хүмүүсийнхээ хөдөлмөрийг одоо өндрөр үнэлсэн. Өөрөөр хэлбэл النرويج ус хөдөлмөрийн хувьд онцлог хөшгөлтийн онцлог гэх юм бол за нөргөс жишээлбэл 7 өдөрт манай энэ 40 цаг ажилтгал бол тэнд 37.5 цаг ажилтнаа 37.5 цаг ажилт. А 2 дугаар нөргөсөд бол нэг цагт ажиллах хөдөлмөрийн хөлсөөс ихэлдэг. За энэ доотлын хэмжээ бол татвар төлж ихлэх хэмжээ бол одоо 20 евроо гөрөхэд. Аа за яг би тэнд бол корон гэсэн өөр нэгэн үндэсний мөнгө төлдөө. Гэхдээ яг Монголчуудаа одоо ойлгох хэрэгтэй юм евроо гөрч. Тэгээ та ба одоо ингэж 20 евроны цалин нэг цагтаа авах юм бол та өдөр 7.5 цаг ажиллаад 150 евро авах юма шүү дээ. Тэ одоо ийм л хөдөлмөрийн яа тэгээ би яг доктор хамгаалчаад ингэ байж тал тэнд чинь бас ингээд найз нөхдөвтэй болдог. Аа. Ингээд одоо би чинь одоо бас 50 гарч байгаа юм. Тэгээ манай цог суржсэн, докторант цог суржсан одоо нөрөөгийн найз нар, дан найз нар маань бас тэндээ бас тэргүүлэх ажил хийж иглээд ингээ яг айлч улсад ослав гэж юм байдаг болохоор гээд энэс манай манай бас олон хөөхтэй юм ингэж харж марж үздэг юм уу. Тэгээд би ч бас тэднээс тусламж дэмжлэг аваад ингээд ажил хийгээд ингээд эрдэм шинжилгээний ажил хийгээд ингээд хартотлын цалин бол нэг жилдээ 65 сая евро болж байгаа. Оо за. Тэгэхээр би энэ 65 сая евроосоо би татвар төлнө шүү дээ. 80%-ийн цаат татвар төлнө. Аа ингээд тэндэ хүн хөт өсөөд хүн хөт цэглэвт явж иклээд өөрөст одоо баяр байш хөдөлж аваад амдрал тогтворжол ингээл зааирхчил буцсандаа эргэжчил буцсандаа ингээл инглисээр л одоо ингээл нэг утсан 2023 он гараавч. А тиймээ би бол 2019 онд нэг ирсэн шттэ. Ажиллах гэж нэг ирээд нэг 3 сар 4 сар а 5 сар ихтэй болоо тэгээд буцсан. 5 сар ажиллах гэж үзээд болоо. А тийм аа тэгээд ямарчсан тэг бололцорын яаманд нэг хэсэг ажилж үзлээ. Тэгээд дараа нь бас нэг бустай байгуулалт өөрнөлчих боломжтой бас нэг өөр юм гэсэн бодлоо хэрэгжүүлэх бодталтай юм болов уу яа дас нэг өөрийнхөө яг үндсэн салбараа руу орж ажиллах гэж үзээд тэгээ болог үл тээ яг хаа жижиг жижиг сажиг шалтгаанаар ингээд бүтээгүй. Тэгэхээр та Норвегэд одоо олон жил тэнд одоо сэтгэл хоргоцсон гол шалтгаан бол тэнд одоо хөдөлмөрийн үнлэмжул маш өндөр бодиттой ухраас энд бас одоо амьдрахад айд тухтай ухраас тэнд бас амьдрах сонирхолтой байсан юмаар гэж. Тий тэгээд ерөөсөө одоо ингээд монголчууд 1990 оны ингээл энэ ардч суучлаас одоо манголчууд бид 30 дэх жил явлаа. Бид бол маш их их хэрэгчлээ ялж байна. Аа Монголд бол гонц байхгүй байгаа юм бол юу ч ус л их орондоо хөдөлмөрөд шударгаар өнлүүлэх хэрэгчлээгөө монголчууд эдлэлж чадахгүй шүү дээ. Тэр энэ хэрэгчлэгийг бий болгохын тулд би бас оролцох хэвтэй юм байна. Би тэр улсын тэр сайн сайхан одоо ингэ хөдөл хүний хөдөлмөрийг ингэж одоо хэрэгчлэгийг ингэж эдлүүлж байгаа тийм ээ тэрийг одоо ингэж хамгаалж байгаа энэ сайхан орноос Одоо би энийг биднес ингэхийг хэрэгтэй байнаа гэд энд одоо тэмцэлдчихд юм уу одоо ингэж оролцохоор л илчээд байгаа хгүйхэ тэгвэл одоо бид төрөө хүмүүстэй цалиухгүй бол энэ чинь Монгол магадгүй энэ чинь 3.4 сая хүний 500 600 оноо дэ гараад ивчүүл бид яах вэ аа النرويج ус бол энэ түүхийг автчихсан байхгүй 18 дугаар зооны сүүл үйд النرويج бол одоо Скандинавийн хойт хуулийн бол ядуу горон байж ах үйд төв үйд бол Америк одна үйлдвэржлт ихлэд ээж авч байгаа хад зүгээр 2.8 цагийн хүнтэй хүн амтай байсан нөрог улсаас 800 мянган хүн Америк руу одоо нүүж явсан гэдэгх юм уу? Манай Монгол шиг л юм. Солонгос руу өөр одоо Солонгос руу ингэж явсан шиг. Солонгосч гэсэн бас дэлхийн 2 дахь удаа таны дараа бүгдгээрээ бол бас Америкт очиж. Ингээч ажилч амьдрал боцчих ирцгэсэн шүү дээ. Тэгээ тэрнтэй л адилхан одоо Нориууд 800 сая гол авсан. Тэгээ буцаад ирсэн. Солонгос удод хэдэн сая арав авсан буцаад ирсэн. За одоо монголчууд хэдэн авсан нэгэд ганц хоёр одоо 100 хүнийнхнийг болол энэ асуучих. Тэр хөдөлмөрийн үнлэмж өндөр байгаагын шалтгаан бас тэр хууль тогтоомчныос их бодиттой байна уу гэж хараад байна. Саяхан бол манайх бол хөдөлмөрийн хувилтаа шинжилэл хийгээд яг цагийн үйлс гэдгийг тодорхойлж гаргаж ирж байгаа боловч тэр нь яг өнөөгийн энэ үн өртөгтэй харьцуулахад бол бас л өрөөсгөл байна гэж хараад байна. Тий тэр хөдөлмөрийн хуйлыг Тэгэхээр тэр хөдөлмөрийн хуулийг боловсруулж байгаа тэр хилцүүлж байгаа байдал бол яг тэр бодит одоо тэр хүн одоо тэмээ хөнгө үйлдвэрлэх, капитал үйлдвэрлэх тэр амьдралаас бол митэхгүй шүү дээ. Аа. Тэгээд яг гад Норвегт жишээлбэл 37.5 цагтай хийчихэд. Аа манайх яг а 40 цаг гэсэн. Энд дээр ингээ байгаад байх хэвээр юм. Жишээ ч тэрө шинжилж байгаагаар бодвол бидээс аль болохоор зөв гарц шийдэл хайх хэрэгтэй зү дээ, тэмээ. Аа. Тэгэхдээ тэр бол ингээ автороо юу гэдэг юм ямар ч тийм шийдэл байхгүй тийм ойл болсон бэл би харсарсан тий тэгээд өнөөдөр бид xmlns шийдэл гарт цайж байгаа бол том шинжилгээ хийе гэж бодож байгаа бол реформ хийе гэж бодож байгаа бол одоо бид энэ нэг цагийнхаа одоо доотли хөтөлбөрийг ядаж нэг 10 долларт одоо шилжүүлэх юмстай ядаж одоо энэ нэг төр их секторд ажиллаж байгаа хүмүүсийг Мм нэг 1000 доллар та дүүцхүүц цалинтай болох хэвээр байна. Аа бидэнд ийм одоо боломж бодвол байна шүү дээ. Энэ боломж бол байна. Аа нөрөөгийн одоо жишээ юм бол эдийн зэсик бол баялаг дээр суурилсан эдийн зэсик. Тий баялаг дээр. Манайд оролцоод байгаа. Оролцоо. Тэгээд 5.4 сая хүн амтай. Манайх 4.4 сая хүн амтай. Тэднийхээ хайр далаагаас нефт олсруулдаг. Манайх нүүрсдээ, алттай, зэстэй, төмөртэй, жанштай. Бид дутх юм байхгүй шүү дээ. 3.4 цай юу. Тэгээ манай энэ 3.4 цай хүний чинь 1.2 цай нэж өөрт нь гисэн. Ажихуутай байна шүү дээ. Мал ажхуутаа байна шүү дээ. Жишээ нь та одоо нэрнийг боловсруулж байгаа одоо олголж 20 цаг жилд амтрах та хөдөлмөр яг яаж үнэлүүлсэн? Өөрөөхөө яг энэ үнсэн мөрчлэр ажилсан уу? Эсвэл өөр одоо чинь. За тэгэхээр нөрөөгийн хөдөлмөрийн хуйлар бол одоо жишээлбэл би өдрийн 7.5 цагийг ажиллачаад. Мөн оройч юм уу илүү цагаараа ажиллах бас ихтэй байдаг төлмөри хуулиар зохицуулсан. Хэчнээн их орлого олон төлнөөс татварт төлж чадчих лах юм болвол тэгэл болоо. Хувь осны ажиллаа хийгэл гэрээ контрактаа хийгэл тэгээд ажлаа хийж цалингаа ав, цалин илүү авсан бол илүү татвартөл аа илүүдүүд ихтэлсэн бол буцаагаа дав. Ийм л шийдвэр зарчимтай. Тэгээд яг нөригийн одоо хөгжлийн хол анслаг бол баялагтай эзэн болсон гэдэг. Инээ төрөө эзэмшил том байдаг. Тэгэхээр манад бол бас нэг юм буруу ойлголт яваад байна. Нөрөгийн бүх байлаг төрийнхөө мэдлэлтэй байдгийг байна гэж. Тэр нефтэн дээр ч бол дандаа хувийн кампанууд, гадаадын кампанууд хөрөнгө оруулалт хийж өгтөх. Аганцхан тэднээс нөрөг бол нэгч төр, нэгч короны одоо дотоогөөөр татвар авч чадддаг. Өө үзе. Татвар авч чадд. А тэгээд нөрөгийн нөгөө нэг онцлог нь бол энэ 5.4 сая хүний 800 одоо баг өнөөдөр 900 мянга болж байгаа. Хүнийг ажлын байраар өндөр цалинтай ажлын байраар төрийнхөө салбарт ажилуулдаг багш нар эмч нар одоо цагдаа нар одоо юу за гудамжны цэвлэгчээ сануулад 800 дээрэс нь нэмээд яг усны ха секторд ажиллажгаад ховын секторд ажиллажгаад гарцсан одоо хүмүүсийн 2 цай орчим үнийг өндөр төлвөр өгдөг өндөр төлвөр ингээд боддог таанус 5.4 цай хүн амын одоо 2.1 бараг 3 цай нь төрөөсөө ингэж өндөр цалин төлвөр авч идэг аа ажилгүй Одоо хөдөлгөөний брөхшээлтэй янз бүрийн одоо нэг нэг нийгмийн асуудалтай хүмүүс ба шүү дээ. А энэ хүмүүс нь бол ингээд одоо нэг ахламж дэмжилт төслөмж аваад ингээд амьдэрдэг. Энийн ингээд манай хүмүүс юу очоод тарах аа энийг бүхэл юм нь ингэж одоо төрн ингээд юм байна гэж. Тэр бол өндөр өндөр татвараар мөнгө зөвлүүлээд Норвег банк энэ та зөвлүүлээд тэрнийхээ 60 80 хувийн хүмүүсийн ха цалин хөлс тэтгэр тэтгэмжинд өгдөг. Тэгэхээр таныг юу лазлагтай? Норвег ус бол одоо нефтээр баялаг гэж. Тэгэхээр нефтийн ийм төрлийн компани байгаад тэнтэсэй баялаг хуваалт хийдэг гэж би ойлгож байсан чинь тэнийхэр бол төрлийн компанигээд авах юм баг байхгүй. Хувийн компаниуд нь энэ дээр ингээд инвэстмент хийвчтэй гэж. Тий, хувийн компаниуд менежмент хийн. Аа тэгээ хамгийн гол нь орлого. Төрийн мэдлийн орлого нь бол яг нь Норвег банк. Аа татвар. Татвар бол амнаат өндөр байна гэсэн үг үү? Яг юу гэж байна? Тий, тэгж ойлгож байна. За жишээлбэл хуви хүн одоо миний цалингаас төлж байгаа одоо цалингийн татвар их ч 36% Тийм. За ажих уу тийм. Үндэр байна тийм ээ. А ажих уу нэгжийн альбан дотор бол 26% байна. За. А хэрвээ тусгаач хөвшрөлтийн кампан одоо нефт боловсруулагч хам бол 50% татвар төлдөг. Ингээд тэр кампан 76% татвар төлнө. Одоо жишээ нь бол нэг цаоны хэмжиж байгаа одоо нэг шээлж битгий юм нэг кампан. За 1 тэр милиард доллар ээлдэхэд тэрний чинь 7760 сая нь нөргөний төр дэлж штэ. 76% татвар гэж байна. 70 м аймар өндөр. Ингижээж л биднээс энэ баялагын тэлш зөв шудрын хуваалтыг хийн штт. Тэгжээж өнөөдөр нориг хүмүст энэ их өндөр цалингий хажив гарч байна. Бүх шатны суралцууд үнгүй. Аа. Имнэлэг үнгүй. За. Им хөртөл одоо баг үнгүй байна штт. Тэгэхээр боловсрол эрүүлэмтнээс салбар төрч ихтэй үнгүү учраас Тэр энэ өндөр татвар бол тэр одоо боловсрол эрүүлэмтнээх үйлчлэгээ чанартай үнгүү байхад зориулагдчихсан. Тий чанартай үнгүү тэр имчил им үний хөртлөө юм уу үнгүү байхад зориулаа шүү дээ. Одоо ингээд би Монгол дээр л ингээд ер нь яг бид олон жил одоо бараг сурчлаа л да. Одоо тэр хүн хөлт өвчтэй боллоо. Энэ хүмүүст л солонгос совж имчилүүлвэр аран тедэн сайн төрг боллоо. Мөнгө өгөөч, хандивлаач. Тий. Манайд бол одоо энэ ингээд бүр ингээд ёчист анард бол тийм байхгүй ааа тий а хэрвээ хин нэг норио хүн одоо тэнд дэмжлүүлж чадахгүй ингээд солонгос руу явуух гэж юм уу тэгвэл тэрندہ төр хариуцлох хүлээж тэр имлгийнхаа салбарыг анаахаа салбарыг одоо нээзэрх төгжүүлэх хэрэгтэй гэж ийм л зурм хэрэгтэй ёвэччүүд хэрэг гадагшаа явж имжлүүлэх гэдэг ойлголт байхгүй байхгүй шүү дээ бат тийм хүмжээний одоо амгалах хувааныхаа салбар нь хөвчөндсөн хөвчцэн тий аа эмлэгэн үйлчлээчсэн. Тэгэхээр эрүүлдийн даатгал төлөөд одоо юу байдаг бид нар удаа насаараа төлөөд байдаг. Тэгээл эмлэгт очихоор тодорхой хэмжээгээр бүх ингээл шинжилгээ хөндж төлбөртэй одоо хөвтгөж тодорхой хэмжийн төлбөртэй ингээл явцдаг шүү дээ. Тэгэхээр тэнд бол одоо тийм байхгүй эрүүлдийн даатгал гэж байх юм аа. Тийм. Одоо яг биднес бол нэг ийм Монголд ингээд нэг хөвөл тогтолцоог ингээд хараад ахаар ями ингээд хэржүүлэхдээ маш их хүнд талаас нь ингэж биднес тайлбарлагдав. Би түрүүн танд хэллээ шүү дээ. Би би чаллангийнхаа жишээ хэм бол 3 Аа. Одоо татвар төлдөгөө. Тэгэл болоо. Тэнд дотор одоо эрүүл мэндийн даатгалын одоо 3% юу нийгмийн даатгалын шимтгэл нь одоо 10% гэдэг юм уу ингэж мангартуулсан ч гэдэг юм уу бодлуулсан ч гэдэг юм уу ийм юм бол тэнд байхгүй. Би жишээхэн бол жилдээ 500 одоо 60 мянган крон оллоо. А надаас ингээд авж авж ягаад ер нь яг зүгээр дундшлаад байхад чинь 556 50 60 60 мянган Яда Европтч бас баг цалин дээр орно штт. Тэгээд нэг дундчаар би нэг 21% төлнө. Өө. 21% төл. Би илүү төдсөн бол над бацаагаад өгчүн. Аа. Дотор төдсөн бол нэхэд авчүн. Аа. Яасна ийм чудруу зарч юм та. Эхлэхэд яхаа бид анх очоод шийдэл юм бол бид бас их хөдөлмөрлөөл одоо их цалин аал ал ирсэн чинь их татвар төлөөд ихэлж байгаа байхгүй юу. Тэгээд ер нь гад нэрийн нүхтөөс асуусан чинь тэр шаардлага байхгүй шттээ. Зүгээр нэг ажиллаа 7.5 цаг хийгээл цалингаа аваа жинаны нэс татвар төл давхар ажиллая гэж шинийг нэг хоёр урт ажиллаад чи 50% нэмж татвар төлөхөд асуудал үүсэн шүү дээ. ааа гээд тэрнгүүт л чинь ингэ бодоод утсан чи нэрэд ир чинь. Дэм ин юм байгаа бол тэгвэл нэг ажилласаага хийгээл бүх цаг хугацаагаа хоёр гурван ажил зэрэг хийх илүү цагаар ажиллах шаардлага байхгүй юм байна. ягаад гэвэл орлого нэмтгэх хэмжээ татвар татвар нэмэгдэнэ шүү дээ. татвар нэмэгдэнэ тийм. одоо ягхон зүгээр сүүлийн үед одоо нөргөлт үсэж байгаа бас хүмүүс асар их мөнгний хөрөнгөлтөлтөд олоод ирсэн шүү дээ. чи бажицсан нэг юм, чинэл өрчсөн нэг юм. тэгэнгүүтэл чинь тийм зүгээр цалингийнхаа орлогоос 70 80% төлдөг хүмүүс байна шүү дээ. өө за 80% үү? яг хил ам хийхгүй байгаа шүү дээ. одоо яага тэгээд эмэлэг нүнгүү нийгмийн санс ихтэй. тий а тэгээд дараа нь бол яг нөгөө одоо нөргөлт чинь бол 68 настанаас одоо юунд гарч татгурч гарна. өө за 68 өндөр шүү. тэр дэж ч ихс арт өмд дуртай. Манайхан болоод тэтгэврийн насыг хойшлуулахын чинь Монгол хүний дунджийн настай харьцуулахад юм чинь бага тэтгэвртэйхэн наснд хүрч чадахгүй л одоо наа нэгэд өнгөрчөөд байна гэдэг асуудал байгаад байна л да. Тэтгэврийг яаж ч бид насчлах зөндөр өнгийн харь ирүүл мөнийхэн одоо тэр системээс ирүүл мөнийхөө салбарыг сайжруулах чая гэдэг энэ шаардлыг л одоо яг хүмүүс нь тавьдаг вэ хөхгүй. Би айгүй өндөр талбар татвар төлж байна. Ягаар имллийнхээ өөрчлөлхийг би ингэж одоо сэтгэлдээ хүртэл авч чадахгүй байгаа юм гэдэг. Дунджийн нас хэд аах вэ? Дунджи Наам ирнэг гэж ярьдаг багш шүү. Өндөр шүү. Тэгвэл одоо арахгүй юм биш. Манайх ч одоо эхтэн хүн болвол нэг 67, эмхтэн хүн болвол нэг 74 байна уу. Тийм л одоо үндэс тастаг гэж ярьж байна шүү. Тэр энэ харьцуулахад болвол Тэгээд 68 нь бас хүрээд хүн татвар одоо төтвөртэй гар гэж байна л да тийм ээ. За яг ави яг анд чинь миний нэг өвгөн профессор эсэн. Аа. Нотлон чин зайлвал тэгээд нэг 94 наста надаас орчлаа. Аа. Тэр хөл бол манай багш аа одоо их сурвал профессор эсэн шүү дээ. Тэгтээ яг аа зүгээр тийм шуналгүй хүн. Мм. Басан. Надад ярьж байгаач та бол нэг 33000 короны цалин авдаг. Йо, төгрөг авдаг гэж. Энэ нь бол нэг 3300 одоо евроны төгрөгс вэ, хэвгүй. Тэгэд энэ хүн болохоор яасан гэхээр 1950 онд одоо анх байшин барьж эхлэв. Тэр үед бол яг нэг одоо манахаар зээлт байсан. Тэгээд 70 удаа оноос ош одоо ямар ч зэйл байхгүй. Тэгээд үлдсэн энэ одоо сард ордж байгаа тэр ё тэтвүрт гарснасаа оош те одоо 2004 онд намаг орцсны дараа тэтгэлэг гарч ирсэн баг. Тэгээд тэр мөнгөнгөө л хоримтлэл болоод жилдээ одоо 330 мянган ёо 300 орчим мянган евро олоод учраас тийм эх тээмэ 35 мянган евро болоод. Тэгээд тэр хүний одоо өнгөрөх тэр үн нь бол бие бол энэ мөнгнөөс одоо яа гэдгийг тийм эх зарцуулдаг юм аа л аа. Идэж байгаа юм хүм одоо энэ мэн ингээд хямдрал та. Тэр л ингээл нэг жилдээ нэг Харваат руу ч яваад юм уу, Испан руу ч яваад юм уу аялддаг жуулчлалдаг. Гүйтнүүд л тэр ихээр тийшээ явуулчихдаг. Тэр ийм л сайхан нийгэм байна шүү дээ. Энд тэр хүмүүс бол тэндээ бол үнэхээр одоо сэтгэл хангалуун байхгүй юу? Тэгэхээр тэр өндөр тэтгэр тэтгэр аваад тэрийгээ бас ингээ өөрө ингээд бүрэн одоо зарцуулах чадахгүй ингээ тодорхой хуримтлал үүсээд яваад ингэж байна шүү дээ. А тэр хуримтлалж яаад хуримтлагдаад бата юу гэдэг нас барахаар нэгэд тэр улс нь хураагад авчдг юм эсвэл өөр хүүхдэд нь одоо өвлөх юм боломж гэр бүлд нь одоо шилжүүлэх боломж байдаг юм. Тэгэхээр ерөөсө тэнд бол одоо ингэж байгаа. За заа яа яа ястой жоохон бодит ширүүл орчих. Тэгэхгүй. Тэгээд манай тэр багшиийг эзэмсэж байсан байшин. Ингээ өнгөрснийхан дараа бол яг нэг 650 сая евроога зарцсан баг. Яг ууч юм байшин шүү дээ. Тэгээд мөдөөс багшийн тэр данс басанд нь үлдгэдэл байгаа шүү дээ. Аа. За тэгээд тэр хүн болвол яг хөр шудаг грэслэл дээр нь толхорол л да. Аа. Яг ү бид ч гэсэн хөрхи олон жил найз нөхрлөөд манайх чинь дөрөв хүмүүс тэнд төрж өссөн юм. Аа. Тэгээд бас манай хүмүүс ч жоохон жоохон мөнгө өгсөн байна. Өө за за. Тий. Тэгэхээр тэндээс болоод одоо тэр үлдгэдэл бол ерөөсө яг ингээл Аа. грэслийн хадага. Бг грэслийн хадагаа ингээл одоо тэр манайхс чинь өөрөө дөрөв хүүхдтэй хэнтэн ач цэстэй ч гэдэг л өөрөөх хүүхдүүдээс гадна бас таны хүүхдүүдтэй мэддэж байгаа юм тий яг хүүхдүүд яг тэр сайхан сэтгэлийн сайхан буянтаа юм байна илэрхийлв тий буянтаа тийм одоо бурхан дээр сэтгэлгээтэй юм хүн байсан тий тэгээ ийм л байдаг тий тэгэхэр бас өөр хүүхдтэн бол улдддгийм ба штэ тий би бол нэг тэр би зүгээр яг дотроо мэдээж би хүүхдүүдээс насаахгүй манай багш бол нэг яварцсан их одоо өөрийнхөө цалин мөнгнөөс бас их ханд өо одоо бойин үлддэг ядуу орнодод их тусалдаг тийм хүн байсан юм. Тэгвэл ягхоо ямарчсан зүгээр нэг 2 3 цаг евро бол үлдсэ. Аахаа. Ийг бачаасан Тот хол их сургуулийн профессор шүү. Тэр одоо манай Монгол улсад жишээлбэл одоо ингээд тэтгэврийг нь үр хүүхдэтд нь юм уу одоо эхнэр нөхөрт ньгээд өвлүүлэх асуудлыг ярих их хэрэг одоо ингээд боломжгүй гэдэг л юм юм ярьчихэд байгаа. Насаараа ингээд тэтгэр нийгмийн даатгалын шимтгийг төссөрөөгээд тэрийг авч чадахгүй өнгөрч байгаа хүмүүс тийм бас ядаж ингээд нэг арт үлдчихэж байгаа тэр юуд амжиргаа нь одоо хэцүү байдалд орчихж байгаа тэр үр хүүхдэд ядаж энэ туслахлал хараад үзэх боломж байдгүй юм баах таа. Харин дэ. Тэгээ яг энэ бид яагаад ийм дарджин ядуу байгаад ах вэ гэдэг энэ бодол одоо маш олон жил зоож байгаа ххуу бид яагаад юм ингээд энэ 5.3 4 сарын хугацаанд таа Тэгээ одоо амдэрлийн нөхцөл бас хөрсөн шүү дээ нөрөө өвлөл өвлөрөл болоо тэг бол бараг л 14 15 цаг нь хав 10% тэг зүний одоо дулааны өвлөрлөрдөөс хархуулахгүй тэг тэгээл цас орно мороолно алдж орно зам хар гон хөлдөн даарна бас хөөц чи тэнэр байгаль цаг өөр юм уу их бас манайх та төстөөлгийлээ төстөөлгийлээ тэгээд 5.4 цагийн үед манайх 3.4 цагийн үед байж ийм гэтэл манад очив теднээс 70 сая малтаа ингээд им хувийн мальчин гэсэн том оо нүүдлийн соёл эргэнжил маань байж ийдик тэгээ ингээд тэдний харахад бас яг загасчдаг байж лээ тэ тэгээд ямар нөрөд бол 70 еролос авч байгаа тэр нефтэс гадна ой ажих уу а загсны ажх өгс энэ хоёр самтаас салбар нь энэ гурван том салбар нь л авч явдаг байхгүй юм уу анх нарвх тачид заад ингээд эрдэнэмийн айлшлага одоо дуусгачаад ингээд тент ингээд бас ингээд өөрийн гиснийг орон байртай болох гал ингээд тодорхой хэмжээгээр бакнас зээл аваад л одоо босгосон бахла гэж бодоод таарч лээ тэгээр яг оо ингэдэг юм бас эн чин журамтай би очиг уутал байр маар авч чадахгүй болохгүй би 5 жил ажиллаад одоо би чин 2002 онд очиод их нөр мань 2003 3 онд очсон ингээд Эе жилдээ 5 жил одоо 55 550 мянга крон буюу 55 мянга евроос тийш орлогот болоод байна шүү дээ. Тэгэхээр банк аянда дууддаг юм би ли. Аа за. За. Та одоо жишээл юм бол зээл авах юм чинь орлоготой байх. Одоо тэ энэ 5 жил та энд амдирах та. Одоо би яг сургуулийнхаа байранд л бааш шүү дээ. Ямтха. Гэтэл хоёр өрөө нэг өрөө нэг өрөө өрөө тө тийм хоёр өрөө байранд байсан. Аа. Ингээ би чинь сар алга 5 сар дээд харчин жилдээ одоо 60 мянган кром төлж дээ наа да тиймээ. Тэгэхээр чи би 5 жилдээ тооцоолбол 300 мянган кром бий төлсөн биш үү. Тэгэхээр таа бол одоо ингээ таны орлого бол ийм тодорхой юм байна аа. Та ал одоо жишээлбэл ийм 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 төрлийн хаус маус тийм ээ. Одтолтож авах хэрэгтэй гэхэд одоо тэр банкны одоо зөвлөхүүдээ хийдэг ажлууданд хэлжтэй. Сандлог юм байна. Сандлогож байгаа. Тэгээд сандлог. Ү тийм үү. Одоо би ингээ их нэрteg хэлээд ингээ даавардаг. Одоо зүгээр танах одоо энэ дөрөв ондхон ороотой эн байшин авч болно аа хэрвээ та нарс ингээд сонирхж байгаа бол одоо энэ коммунд хямтхан энэ коммунд татваргүй энэ коммунд өндөр үнэтэй энэ бол одоо бүр одоо экстра үнэтэй тийм ээ коммунд гэдэг маань одоо дүүрг гэсэгүү за дүүрэг бас сум гэж ойлгож байна сум аа ерөнхийдөө орон нутг гэж орон нутгийн удаа нэгжилх байхгүй манайхаа сумаас арай том аа Одоо тэмээ дүүргэс бас арай жижиг юм. Тэгэхээр та бол одоо зээлийн бол тэгээд тодорхой хэмжээгээр бас өндөр хүүтэй биш л авсан юм байна шүү дээ. Өндөр хүү шүү шүү. Ааха. Ямар ч 2% байхгүй. Жихийн үү? биж удаж чинь. Үгүй яасан юм. Манайх ч одоо Тэгэхээр ингэдэг. Жилийн одоо бид нар жишээлбэл 6-аас 8% хүтээ зээлд хамрагдахтаа л ингэдэг. Бөөн одоо хамаг байдаг л ямаа тооцоод өгдөг. Тэгэл арей гэж тэр босгот нь хүрлээж эсвэл 30% барьцаа гэд ингэдэг. Зарим нь авч чадахгүй юм байталтай л байна шүү дээ. Тий. Ягна бид нар ийм харин ийм Барцсан шаардлага юм уу? Барцсан хувь нь харин миний төгөл тэр орлог واخгүй орлог. Аа өнгөрсөн жилдүүд ихнийн ордо харааруул. Тийм жилдээ бодо 550 болдог байсан. За ихнэр нь ч бас 550 болдог байсан. Одоо энэний гэр бол одоо жилдээ сайн хэдэн зүгээд. Тэгэхээр яг байр хөдөлтоо дахараас нэг ийм давуу тал үүсэж байгаа. За биднээс ингээд уурчлахаагүй юм ба шүү дээ. Уурчлагаа муурлах байхгүй. Аа зөв зөв. Яг уурчлагаа муурлагаа төлөөд яввол нөгөө сарда төлөх мөнгө нь бас багасна л да. Тэгэхээр ийм баг юм. Биднээс ингээд өөрийнхөө их сургуулийн кампус дотор 5 жил биднээс оюутны байранд байхад за сарын төлбөр нэг 2 өрөө байр 5500 кронт төлж ирсэн. Тийм. 5500 кронт. Энд 550 евро гэсэн шүү дэ саар та. Тийм. А одоо бол бидээс байр авсан биднээс бол нэг сар болго 340 зөвөл төлж байгаа. Зөв заа. 25 жилийн хугацаатай. Нөгөө заа. Тэгээ биднээс энэ чинь нөгөө амдирд бол ямар ч тийм одоо нэг энэ чинь миний хоёр өдрийн цайлan шүү дэ тэр 3400 гэдэгч 340 евро яг уу энэ дөл хоёр өдрихөд цалингаар л оо цалингаар ингээд яачихсан тий одоо зээлийг төлчихсөн тий тэгэхээр чи би одоо тэр хүү 1.8 байв нү 2 байв нү ааа надад одоо ямарч юу гэдэг тийм нүг амдирд нөлөөлөхгүй болчих орч одоо би ингээл тоо яраал ингээл бас мэдгүй тий тэгээд 3400 төлчихн машин аваад одоо 7 жил аваад тэрийг төлцсөн манайд бол одоо ингээд татвар харьсангуу Норвегид бол Бага мөртлөл бас ингээд хүмүүсийн амжилга бас бага одоо муу байгаагын шалтгаан нь бол энэ нийгмийн баялгийн хуваарилалт хөдөлмөрийн өнлөвч бага байгаатай холбоотой. Тийм хөдөлмөрийн бага байна. Тэг. Үнэхээр хөдөлмөрийн өнлөвч өлмж бол одоо Монголд бол байхгүй шүү дээ. Яг нь одоо би нэг Монгол ирээд төвшүүлээд таатайд. Яг нь 1000 доллартай төвчө салентал болох хөст. Аа ингээд тулд одоо биднес өнөөдөр л яг дотоодын нийт бүтээгдэхүүнээр жил дэрэлж байгаа Монгол нэг 44 их 80 байна. Аа. Өнөө 14 тэр бум доллар гэсүг. Энэнээсээ бидний 6 тэрбумын шууд цалин дээр хэрэгтэй. Шууд цалин дээр хэрэгтэй. Тэгээд та авсан цалингаараа мах бодлож явна. Та мацдруугаа хөнгөрүүлж хийж байгаа. Та авсан цалингаараа ямар ч асуудалгүй ногоо бодлоод авчина. Та тэр тариалчинчтай дэмжиж гин гэсэн үг. Тэмэ? А та авсан цалингийнхаа ахмадны 40% нь одоо энэ байр байш худалдаж авах үйл хөдөлгөөнд хурдтаж авах, машин хурдтаж авах, ид тгшил хурдтаж авах, өөрөнгөө сайн сахаан амьдрах. Mm -hmm. Энэ лизингээр зарцуулчих. Тэр ажхуй нэгжийн чинь та бас дэмжиж чаж байгаа хөөх. Үйлчс нэг 20% нь хору хуримтлалд үйлчсчих юм бол та банк энэ салбараа дэмжиж чаж байгаа mm хөөх. -hmm. Түүнээсөөс та авсан цалингаа авал бүгд нь одоо нэг юм уу гардаггүй лээ. Нэг авдрандаа ингээд хураагаад авахгүй шүү дээ. Mm -hmm. Энэ эдийн засгийн хэрэгдээ чинь Норвег одоо бий болгочиход байгаа. А Норвегийн өнөөдрийн эдийн засгийн ямар байдлаар шилжэж байгаа нэг бол мөнгө хаחסны юм болчих бургун гэлүүдэт юм. Илүүдчихгүй. Тэгэхээр цалингийнхаа аваад би одоо жишээлбэл зүгээр яг хаа ингээл үр дэл ингээл яг цалингийнхаа нэг 20% л одоо амдилтаар зарцуулна шүү дээ. Тэгэхээр 80% бол хөрөнгө тийм 80% норомтлогдтал тэгэл одоо миний банкын дах таасанд байжэн шүү дээ. Манай монголчууд бол одоо бараг л юу цалин хөрөхгүй дахиад зээлээс зээлийн хооронд талаад байна. Тийм тэгэхээр биднес энэ реформ яаж их хөөрөөсөл эргэлдэж байгаа мөнгөнийхөө 80% бид бас цалин төлвөртэй өгсө. Одоо бол улс яагаад жилийн төсвийн заа нэг дөрвний нэгээр нэг цалин зарцуулах байх шиг байна л да. Тэгэхээр нэг бол өндөр байна гэж яриад байгаа хэрэг биш. Тэгэхэр ч эн чин н оо яагаад ингэад энэ хөдөлмөрчдэйгээ тийм ээ. Ингэж юм ятуу дардсан байх хэвчээ. Бид хэрэв эргүү хүмүүс бол яаж барилгын салбар өгч? Яаж энэ банк санхүүгийн салбар өгч? Яаж манай хөдөө аж ахуй өгч? Тийм биз дээ. Бид өнөөдөр хотод хотод байгаа төрөл дэ ажиллаж байгаа хүмүүсийн цалин нэмчүүл Магдгүй одоо мал аж ахуйс олж байгаа орлого нэмэгдэж ирэхээр залуучуудын сонирхол нэмэгдээд мал аж ахуураа одоо хөрөнгө оруулаад нөгөө бидний сэнийг номлоод байдаг өрчмтсэн мал аж ахуй гэж яриад байга юм чинь энэ хүмүүс л өөрсдийнхөө хүсэл эрмэлзэлээр бий болгож шүү дээ тэрнээс бас нэг яамны сай түн одоо үйлдвэрчсэн мал аж ахуйг хөвжүүлэх хэрэгтэй гэд хүмүүсийг загнаад энэ бол хөвжтгий гэдэг нь шүү байхгүй ягаад гэхээр тэр хүмүүс хангалттай орлого олоод ирэх юм бол бүгд зүтгэн шүү дээ жилдээ нэг мал аж ахуйгаас 1500 хоноос 1 Ааа. Бүгд л яваа шүү дээ. Бүгд энэ Улаанбаатар хот ч чинь төгжрөлгүй болно. Энэ Улаанбаатар хот ч чинь тэлнэ гээд том руу чит юм уу тийм үү, тийм ээ. Ийм асуудал үүссэн шүү дээ. Энэ эдийн засгийн өшөөрийг ерөөсөйг юу гэж бооч би одоо Норвегт 20 жил байгаад ойлгосон зүйл бол ерөөсөл цалин хөс. Цалин хөс. Одоо ингээд цалин хөлсийг нэмэхээр дагаад юмний үнэ өсч нё гэсэн болгоомжлол байгаад байна гэдэг нь өсөлт байгаа л та. Тэгэхээр одоо яах вэ? Тэр зах зээл рүү их мөг нийлүүлэгч бас осолтой байна гэдэг ийм тарим байдлаар. Тэгэхээр одоо биднээс ингээд би сая ингээд өөртөд ингээд хэллээ. За, Норвегийн 5.4 сая хүний одоо 800 900 мянган төгрөгийн ажилтгаа гэж. Тэгээд цаана нь ус нь 900 мянган хүн бизнес хийж байгаа. Аа бизнес хийж байгаа шүү дээ. Тэр бизнес хийж байгаа юмс чөлөөтөөр өрсөлдөөнийг бий болгодог ч гэх мэт хэрэг үү? Тийм. Чөлөөтөөр өрсөлдөөнийг. Чөлөөтөөр өрсөлдөөнийг бий болгоод өчгөөр хар аянд өрсөлдөөн бий болоод зөвөрл ховын сектор зөнгөөр нь өрчих чиг. Тэмэ? Зөнгөөр нь өрчих чиг. Тэр юмгуутал аа хар аянда юмны чанар нэмэгдэн аа үн боо. Тийм. Энэ чинээлийн нийгмийн гол онцлог нь энд байхгүй юу? Аа ядуу нийгэмд бол яахан би өрсөлдөэл хямдхын авчрал одоо бүх юм чанаргүй байна шүү дээ. Тийм. А чанарта бүх юм яг ном журмын дагаваад байдаг. Чөлөөлмөл хоёул одоо эндээс н хятатаас дуурайм ол одоо юу гэдгийм. Ребок авчирвал хоёул ял авна шүү дээ. Бүр баригдаж шүү дээ. Тэ баригдаад ингэх юм бол одоо балар шүү дээ. Үй чит мана 8-ач чин одоо ингээд амдэрхийн хэрхэн хэмтэх шиг копииг л авчирц бид нар хэмтээрэв. Тэг ил л одоо хуурамч биеэс биених одоо халаасаа ингэж одоо суулсан, хулгайласан ийм л нэгмүүрө бид орчод байна шүү дээ. Баялаг болоод хулгай хийж таарч байгаа шүү дээ түр банк дээр чинь чинь тэр бом төргөвөн бүгд тулгаад ингээд аваад зарим нь ингээд одоо казино мэзэнө тоглоод ингээд өнөөдөр бид ингээд телевизээр бүгд хараал ингээд зогшрол бахмантаа суугаад жив. Харин тийм нэг хурган даргын одоо шүүгэнэс л одоо 10 тэрбум төгрөг гарч ийн гэхэрэл одоо яаж баялаг одоо энэ хулгайчтын гараар одоо явж ийн гэдгийг нь ойлгож байна. Тэгэхээр бидний амтрал дэишлэхгүй байгаа шалтгаан нь бол хулгайч төрд нүрэлчээд байгаа та холбоотой юм болов уу гэсэн юм байна. Тийм хулгайч төрд нүрэлчээд байгаа та нэг холбоотой. Хоёрдугаар иргэддээ мөнгөжүүлэх иргэддээ чинэлэгжүүлэх энэ бодлогыг бид нэс тавихгүй шүү дээ. Энэ бол одоо хуучин одоо коммунист системийн орнуудын хамгийн том хийж байгаа алтан байхгүй. Иргэддээ чинэлэгжүүлж чадчих байгаа одоо стоноос байдаг тийм ээ. Одоо тэрний балткий орнууд. Тий. Украинд хүртэл ингэ босоод ирчихсэн шүү дээ. Ахаа. Хүмүүсийн ха цалин лимит. Тий, ингээд. А босд нь бол цалин нэмэл талхны үнэ одоо 100 мянган төгрөг болно гэж ингээд намраа л байж шүү дээ. Тий. А цалин нэмэл талхны үнэ 14 болно. Яг эсэргээр тал хууль дүрмэлчд болж байна. Яг надад Монголд эсэргээр ингэж сайн нэмгэдэх сургаар ч юм уу тэтгэр нэмгэдэх сургаар ингэл юмний өвд огцсон өсөд байгаа шалтгаан нь юу гэж ойлгочих. Тэр шодор хүрсэн байхгүй шүү дээ. Тэр ховын секторт чинь. Монопольд чинь 4 5 их том компанид монопольддсан. Одоо тэгэл та ингэл харж байгаа шүү дээ. Тэр монополь компанид чинь энэ банкны чинь хамгийн мөнгө нь ингэл хоо хамаа л mm -hmm. тийм биз тест нөर्वेгийн босны хөдөлгөлийн онцлог нь бол тэр эргэдэг хамтын хөдлөмир ижлэлт гэж юм байна. Mm -hmm. Эргэдэг хамтын хөдлөмир ижлэлт. <coughs> Тэрийг бид дэмжмээр шít. Ah Аа. Одоо жишээл юм бол бид гуруу нийлээд нэ нэг нхий элддэг боловсруулдаг. Манайхаар хоршоо бай. Тэ дижгэн цээх байгуул хоршоо байгуул тийм. Ер нь бол скандинав орнуудын гол юмч нь бол энэ хоршоо тэгэл энэ хамтын нөхөрлөл ер нь дандаа хамт орсон байдлаар юм яд шít. Тэгээд бид гуруу жишээл юм бол одоо эн кадр нчи хайхдаг шь. Аа итж байгаа гол шалтгаан нь болохоор хэд тууд ага болсон гэдэг. Тэгэхээр хэд тууд гэдэг сарай алдаад байгаа baliilt. Тэрийн 100 хүнд бид гурав нэг боловсруулаад өгсөн нэг 60 сая төгрөгийн зээл аваад тийм ээ. Тэрийн ингэ боловсруулаад 5 жилийн дотор нь зээлээ төлждөг бол ийм хамтын одоо хөдөлмөр эрхлэлтийг л бид дэмжих хэрэгтэй багхгүй юу? Магадгүй 100000 хамтын ийм нөхрөлд өгөөд бид нэс 40000 алдаж болно. Энэ бол хөнгөчлөл явц шь эн 6 саяг өрдөн энэ 6000-аас ахаа 2000 ч юм уу бүр том компани болж өргөжүн. Аа. Ингээд явж уусараад ахаад нэг 50 60 жилийн дараа ахаад энэ 200 нь бүр томроод нөгөө хэдийгэ ингээд дамжлаад явадаг юм пирамид хэлбэрийн юм хөгжлө бий болно. Бид энэ хөгжлийг бий болгохын тулд мөнгөөр ингээд одоо юу гэдэг юм те мэ? Дутаагаад. Ингээд байгаа болох ч энэ уусч хөгжихгүй шүү дээ. А том монополь компаниуд ч юм бол одоо бүр тустай гараад явлаа шүү дээ. Одоо бараг тустай ус байгуулах гэг үйл юм бол. Бид өнөөдөр жишээл юм бол би ингээд Улаанбаатар дээр гайхт өгөх. За одоо эхлээд нэг майдер майдер хот л үү? Хорол байгуулнаа гэсэн. Майдер хот. Одоо бас н чи хар 20 байгуулнаа гэв. Тэгээ хим байгуулах гэдэг юм. Хиний мөнгөөр уус одоо хайшин тэнд барилга барьчих гээд байгаа юм уу? Тэгэхээр улсын гонц хийх ёстой ажил бол тийшээ зүгээр л замын тавиад халуун хөвтөөс тэр дэд биссийн тавиад. Тэгэл тэр 1000 м квадратч гэдэг юм түр гэрэн сайхан хуваагадаг. Тэгээд өөрөд чин цали өндрөг та өөрийнхөө дуртай байшингаа бариад байгаа. хауса бариад байгаа. хоёр дахраас дэж байхгүйгээр тэр нь ч журулаад өгчих хэрэгтэй. норигод бол ийм байди. одоо нэг 1000 м хэлдэг талбайтай байлаа гэхэд баригдаж зах талбай одоо 26%. тэр нь дэж гаргаж болохгүй. үлдсэн 74% нь бол ногоон байгууламж авах хэрэгтэй гэдэг. Манайд чи эсэргээрээ бараг 90% нь барилга үлдсэн 10% д нь ганц ширэх мод тариул таар гэж байгаа шиг шүү дээ. Тэгэхээр бид нэг сайхан юм асууад бид суралцах хэрэгтэй байна үгүй юу тийм ээ. Энэ улсын хөдөл 200 300 жил явсан. Ха товлуултын журмын тим хату байт юм байна тийм үү? Одоо манайд бол хотын төв рүүгээ шаваал одоо ингээд ерөөсө бүх сэрх зайг үл ингээд ерөөсө бүх цэментэн хэрэм босхот байна. Тийм юм одоо цэментэн шүү. Тэгэхээр бид нэс өнөдөр шин хот байгуулаа гэж бодож байгаа бол зүгээр л танд хэрэг зам итэн тийм шугам хоолоо гэж ч тэр бохир хоолойг тавь. Тэгээ л болоо. Тэр болс энэ ахт үсэрээ нээдэг эсвэл ууын компанид ингэж ингэж хий чинь. Аа. Одоо ингээд Улаанбаатар хотод жишээлбэл одоо энэ гэр хорооллыг барилгажуулах гэж энэ тийшгийг дэд үтэс татчих го байга béж хар хойронд одоо яаж том хот байгуулах гэж байгаа юм бол гэд бисжих хэрэгэлцээд байна. Тэг. Гэхдээ энэ бол одоо биднээсээ хойд. Одоо ингээд яг аа бид бас энэ одоо 90 оноос очиж чинь 30 хэдэн жил болчлоо. Одоо яг хаан сумаар байна. Аа. Монгол ч удаа. Тэ мэ? хар хорин ороод одоо тэгэд шинэ хал байгуулна гэдэг. Би бүр гайхаад байд. Хин байгуул байж өгөх гэх юм бол тэр барилгануудаа тэгэл одоо хин хийж өгөх гэдэг юм байна. Ароти мөнгө байгаал бол энэ ойрхон Улаанбаатар хотод жоохон тэлэл одоо дэд үсэд. энэ захын төргүүдөд дэмжиж өгчөд байна. одоо энэ утаг ял яриад байна. энэ чин халуун уса татал авчих юм бол бохир татал авчих юм бол. одоо тэгэл болоо шүү дээ. би өднөс нөрөөд ажиллаж явах гэж чинь одоо айлуудын хооронд үр авж байгаа дэд бүтэц зам тэрийг бол одоо гэрэл тэрийг бол комунаас хариуцдаг юм аа яг хашаа дотор ороод ирэхээр би өөрийнхөө хашаа доторх замаа тавих хэвээр өөрөө би тэр цасыг цэвэрлэх хэвээр аа 20 хэдэн жил бол 30 хэдэн жил болтгийм тэр дотор шомыг сольөх хэвээр тэрний мөнгө би төлдөг за тэгэхээр хотын захиргааны одоо юу хийдэг болж таарч байна за тэгэхээр энэ дээр бас их онцлог гарч ирдэг шивээд ч ажиллах, норворч ажиллах нь дайнт ажиллах за хотын дарга гэдэг нэг хүн байна тэр бол одоо эх мэдэл баг За. Аа. Тэнд одоо хотын зөвлөлөөс ингээд дүүргүүт рүү хуваарлагдсан. Одоо хөрөнгө мөнгө шин. Аа, тэрийг бол одоо ингээд дүүргийн одоо дарга. Аа. Тэр ажхуйн нэгжүүдтэй хамтарч. Одоо эзэмшинэ. Аа. За, тэгингүй төл тэр чинь ингээд за сахилгааны кампатаа нэг хоёр хул хүн байна. За. Гурав хоч хүн юм уу? Тэр компани. Тэгэл тэр хувийн компанийн хүмүүс яг ингээд одоо зүгээр тэр хөдөлмөрийн авах нормативаар тэр ажлыг гүйцэтгэнэ. За. А тэр ажил хэрэгтэй төдөө тоног төхөөрөмжөө солих мөлтх материал зэтрэл а тэр бол угсаа ингээд одоо нөгөө манайхан чинь юугаад нээлттэй юм чи юугаад гэдэг үлээ шилэн аа тэр бол шилэн байна тэр бол бол тэр энэ авла а тэр хүмүүс зөвхөн тэр ажлыг гүйцэтгэсэн чанартай сайн гүйцэтгэсэн ажлынхаа үсийг авна аа тэрнээсээс ч одоо би компани захирал 100 саяын ажил захиалснаа 40 саяыг авч хармалчаад 60 саяыг нь одоо 30 саяын ажилчлал тавааж өгнө. 30 саяын одоо тамиргүй материал татна гэсэн тийм юм багхгүй шүү дээ. Ирвэн нэг л факт гаргуулд дуусаа. Баяр таа. Тэр компани тэр ихэн богдох уу? Татан богдох шүү дээ. Ажилгүй чанаргүй ажил хийвэл ял өрн шүү дээ. Юу татан богдох. Тэгээд тэр эриг эриг үсгээд юм шүү дээ. Бүрүү. Тэгэхгүй хаот чи олон сая одоо төгөргний мөнгө өрссөн хэрэгт. Гэхдээ одоо ингэ л харалтаа өнөөдөр Улаанбаатар хотод ас одоо дарах хүртэл сэлэн гүртж байна. Зам хэдэн жил ингэж яа одоо тэр нэг ингэ одсон нэр орсон нэр зүгэл Аа. Ял айчих штт. Аа. Та тэр үйллээ штт. Хотын дарга нь ямар ч их мэдлгүй дүүргийн иргэдийн хурлаараа л одоо асуудлыг шийдэд явцдаг гэж байна. Тэгэхээр одоо одоо хотын дарга бол зүгээр л нэг нэр төдий л хүн байдаг болж та. Тий, тэгэхээр ер нь бас яах вэ? Ер нь манад бол яах вэ? Инга л одоо нийслэлийн иргэдийн хурл. Аа. Дүүргийн иргэдийн хурл гэхэл. Сумын иргэдийн хурл. Баггийн иргэдийн хурл гэж байна уу? Тий, баг л байна. Бид ийм хурлах торт таахгүй. Аа, тэр нь бол зөвхөн гүйсдэх компаниуд гэрэлтүүлгийг хариуцсан, цэвүүлгийг хариуцсан, замны халтргааг хариуцсан, тэр суух суудлууг хариуцсан. Иргэдийн хурлын төлөөлөгч нь тэгээд юм. Иргэдийн хуур гэж тийм юм яринд баг байхгүй тэр чинь. Яг уу те тэгээд нэг төсөв хэлцэхэд нэг оролцсон. Аа тэгээд тэр чинь яг хуулаараа олнох болсон угаасаа тэгээд тэндээсэ дарга сонгоно. Яг коммюни захиралч гэдэг нэг хүн байна. Баяр ослын үйл ажиллагаанд бол оролцож байгаа хариуц. Дөрөвөн захиралч гэсэн үү? Дөрөвөн захиралч тийм. Тийм байдаг. Аа тэр нийтийн тэмвэр мембрийг дараагд чинь жишээлбэл энэ төвжирлэг шийдэх асуудал байхгүй юм. Одоо Наригд жишээлэл төвжирлэг гэж байгаад л багчаа. За төвжирлэг гэдэг жишээлх юм бол яг үндэсний асуудал болж дээ Монголд. Тий. Үндэсний асуудал. Тэгэхээр тэрийг бол одоо уусын хөрлө шийдэх хэв. Энд төвжирлийг одоо байхгүй болох юм бол яах ёстой юм? Тэгэд нэг сайт томилчих шиг боллоо сайн. Одоо ихдээ 3 сайд байна шүү дээ. Тий. 3 сайд байна шүү дээ. Тэгэхэд өнөөдөр зүгээр Наригд бол гарц хийцэн би одоо энэ маш олон хүмүүсийг очиж ууцахд би үзүүлдэг. Одоо эн хүмүүст үзүүлэхэд их таалагддаг зүйл бол одоо Норвегийн Ослогийн тоннел байгаа авто тоннел. Тэгэхээр манайх өнөөдөр барон 400 замс нэг 400 зам мөртл жилдээ 6 км тоннел тавьчихдаг л. Одоо нэг 5 жилийн дараахд 30 км зам доогуур авчдаг болтол Улаанбаатар хот төвжлөлгөө болсон шүү дээ. Нэг яснада метро маяг юм үү? За яг хөө метро бол яг хэцүү. Метро бол л өөрөө зарлага ихтэй. Тэр чинь хамгийн наазах нэг талааш оо аюулгүй ажиллаулахаас ахуулаад цахилгаан явна. Өнөөдөр бол моголчууд энэ Улаанбаатар хотод дотроо бас нэг 600 800 мянган машинаар өөрсдөө явчих сонирхолтой байгаа учраас бид тэр замын хангаж юм хэл өччихсөн тох ихний хэлжid. Түнеэлэн тэгээд газар дагуур. А ягхоо дараа нь тэгээд а түнээлэн газар дагуур. Газрын хөрснөөс нэг 20-30 метрийн дор гэсэн үг шүү дээ. Тэ. Эний юунгээ бач бүт бүр герман одоо ийм өрөмдлөгийн машин машин гарцсан байна шүү дээ. Манайд ч одоо ийм яраад байл та. Одоо нөгөө н анханасаа нөгөө хот төлөвлөлтөнд буруу хийгдсэн учраас одоо ингээд газар доогор одоо тунэлч юм уу метро барих тийм боломжгүй нөгөө шугам сүлжээг хөндөгдөх гээд ингээд асуудал үүсгэдэй нь гээд яриад. Тэг. Тэгэхээр биднес бол яг оо энэ дээр ингээд бие болохоор яг зөв ингээд яг шууд хэл чий. Энэ дээр ингээд бие бол өөрөөхөө ажилд өдөр болго явах та өглөө оройдо явах та 3.8 км урттай. Нордбигээд туннелэр явдаг. Тэр машинтайгаа явна тийм үү? Машинтайгаа явна. Таагандал тэр туннел дотор чин би 90 км цагийн урттай. Яаж чүнх доохай л өнгөрнө. Аа. Магадгүй чин сайн техник чин үсрээд 4 км 4 м дөрлөөг шүү дээ. Тэр дөрвөөс чин доош хязгааргүй орон заав шүү дээ. Хязгааргүй орон. Норвегийн хамгийн туннелийн хамгийн гон нь газрын өрснөс тошо 60 м шүү дээ. Оо за за. Пэхняаныг ч мetro нэг 110 м байдаг гэлүг нэг би нэг чийс сосч яасан. Хойцолонгос. Хойцолонгос. Гэхдээ бид ингээл яраал яраал ингээй вэжтэл Бангладеш хүртэл Дока хаттаа сая ингээл том туннел одоо метро тавьчлаа шүү дээ. А бид өнөөдөр нэг 10 км араад үзтээ Улаанбаатар хотод ингээл төвжрэл ингээл байгаал ингээутлал одоо яг хүмүүсийн хөдөө хон хар хорнд хүртэл хад байгуулна гэл ингээд тэгчихсэн шүү дээ. За би зөв шийдэлэлч юм. Хэрвээ хар хорнд бүр одоо бүр намайг маш том их сургууль байгуулад наваа бүр тэнд одоо өндөр аалмын төсөлөөс жигсэн би нүүх чадахгүй. Би энэ тий амьдралаа би болгоцсон шүү дээ. Жи арихьч нэг сүлийн 60 жил бүгд энд ингээд нэг амьдрала. Одоо тогтуржуулаад байр байш хуталтж аваад арихьч нэг ингээд нэг амьсгал авахтлаа. Ахаал одоо нүүх. Яа. Одоо хар хорч нь нэг 30 40 км цаанд биш үстэй энэ ч одоо жим хараарын нөхөн толч нэг дорой 6 км өвөн. Йо 6 цагийн өвөн үзтээ. Тий. А тэрэн дор энэ байгаль бүтцээ сайжруулад хотчмоор өчтэй. Аа. Энэ нийслэл өрөө чинь байгуулагдаад 300 хэдэн жил болж байгаа юм үзтээ. 1000 жил болмоор биш үү? Тэгэхээр энэ гүүр нь одоо тийм байгууламж байгуулна гүүрэн зам барина л гэж байх юм. Тэр нь тэгэл Яг хоо тэгэл бидтус бас энэ бас хоцролдлын шинж. Өнөөдөр жишээлхэн бол нөрөөг бол бүх гүүрээ доош нь хийจีน. Дүгүүрт энэ хотын хэрэгдээ ха айд руу хангаж байна. Дуу чимээнэс сэргийлж байна. Зам халтргаа гулганаас сэргийлж байна. Аа. Тэ мэдэстэй. Одоо манай сая ихдээ одоо давсны хэрвэл гээд бор ухтыг менежер өөртлөө очроллоо шүү дээ. Аа. Тэр л халтргаатаа замуудаа хэрвээ бид ус түнээлт үлчдэг болвол хичнээн амруу. Тэр Норвегийн тэр туршлагыас өдөө судлах хэрэгтэй шүү дээ. Аа. Харин энэ засаг захиргааны энэ иргэдийн урлын гэдэг нөхтүүд энээс очиж суралцах хэрэгтэй шүү дээ. Аа. Тий. Яаралтай ямар ч ихсэн гэдэг Ярил их хэлмэрэн тийм үү ярил хэрэлцэрэтэл одоо ингэ гэхдээ том өрөмдөг машин авч ирэл Германы компаниудтай яриад төрийн хэмжээнд яриад одоо ингэ хэлцэл бид явах ёстой шүү дээ Өнөөдөр бид xmlns Европын холбоотой баруун нэрнүүдтэй харилцаа холбоогоо бол маш өргөн хэмжээгээр явуулах хэрэгтэй байна Казахстанудаас одоо юугаар дутаад байна тий Би хүртэлээ ингэ л ингэ яриад сууж байна бид Норвегаас бол 20 төр бомдоо татчих чадна тийм үү тий тэгвэл бид xmlns өнөөдөр Улаанбаатар хотод жилдээ 6 км одоо нэг авто тунэлт тавиадж чадна. Та их хэрэг энэ асуудал дээр зөвшлөд ингээд дэмжлэг үзүүлэх боломжтой. Одоо Норвег 70 жил амжилттай. Ер нь бол одоо боломжтой гэдэг үгийг болоод одоо хэвэлж штеп. Аа. Одоо Ослод ингээл манайхын яваад очиход бол үгээл ирдэг. Тэр альбаны ханта уулцдаг. Заваргаа тэр байлгийн сам мангийнх нь өөр хэрэг баг намайг таньдаг болсон. Энэ одоо энэ юу хэдий юм бол гэдэг. Багаад тийм үү хэрлэлгүйгээ дэлхий. Ааа. Монголоос одоо нэг даргэ ирэхээр одоо гал очсон шүү дээ. Та оч. Цуршлах судлал. Өөрөө яг л уулзсан, танилцуулна, ярін хөөрнө. Тэр яг л боломжтой бол машиндас уулгаад түнэлээ танилцуулна бас өөрийнхөө хэмжээнд. Тэ. Тэгэхээр энэ баялхны сан гэдэг нь бас Норвегийн баялхны сан бол дэлхийд алдартай л та. Тэгэхээр энэ баялхны сангийн хуваарилт нь ард иргэдэд яаж очдгийг манад бол нэг одоо 5 толгойнхаа 1072 их хувьцаага ингээл огол суцгач ш нь ч тэгэхээр энийг яаж үртүнтэй ашиглах вэ Тэгэхээр одоо биднээс бас ингээд ер нь бол одоо бүх монголчууд аа хэлийг одоо бид өрөөсөө монгол хүн болгон энэ хулгай цэдлгээнаас сал одоо сал төгсөл одоо бид их орно бүгдэрийг нэлж яагаад холхаалаа дуусах нь Норвегийн шилхэм бол энэ тав толгой шиг ийм уул урахаа орд байхад энддээс арт тэмүндэ нэг ширхэгч хوفцаа тарахгүй за бүр эсэргээр юу гэж тарахгүй А тэндэс олсон орлогооц өндөр татраад цалин болгож өгнө. Ааха. А мөнгөжж чирэлэгдсэн одоо мөхт бол ёо гэдэг иргэн. А тэр хувьцааны бизнес гэж болно. Тэ. Та сая доллар болжулна. 10 сая доллар болжул. 20 сая доллар болж болно. Энд чинь хувьцааны бизнес гэдэг энэ биржийн бизнес гэдэг чинь хүм булган хийдэг юм биш үү тийм. Ааха. Норвегт би нэг статистик харж байсан. Норвегт одоо нэг тэрбум кронта гэдэг нь одоо 100 сая доллар төрс. 100 сая евро төрс. Тэ тэг юм нэг 440 эргэн байдаг. Төө. Тий 100 саяас дэлж доллар хөрөнгө төлцсөн. Баян чинээлэг одоо тийм юмсэн ш짓. А энэ хүмүүсийн хөрөнгө нийлээд одоо 50 тэрбум. Мм. доллар болж байгаа. Манай эдийн засаг 14 штэ. Тий. Тэгээд тэр нөрөөгийн чинээлэг хүмүүсийн 100 гэхдээ мэдээж 100 саяас доош ололба ингээл явчихж байгаа ш짓. Тий. Дундаж зархагны юм байна. Тий. Тэр 100 саяас дэлж хөрөнгөтэй тэр нэг 440 хүн байна. Аха. Тэр нь нийт нийлээд нэг хөрөнгөнд 50 саяг. Гэтэл Нөрвегийн банкэнд байгаа. Нөрвегийн одоо тэр баялагын сан чинь 1400 тэрбум шүү дээ. Тэгэл бодод аа 1400 50 саяг хэмжээн хэд дахин их байна. Ийм хүчтэй төрийг бий болгосон байхгүй. Ийм хулгаачгүй төрийг ийм. Одоо энэ хэрэгтэйг бол Нөрвег шууд юм ингээл барьж шүү дээ. Таван толгойд одоо 100% төрийн өмч тэм ү. Тэрний нэг 10 хэдэн хувийн нэрэгдэд одоо хувьцаа байдлаг тарагдсан. Тэгэхээр өнөөдөр жишээл юм бол тэр бит нүси мартуу 100 тэрбум доллар авах хэвээр байсан тэр боломжийг хулгай хийгээдсэн одоо энэ нөхцөл дээр яах вэ? Аа. Яах вэ? Бид одоо адалдат ингэ дуустал ш. Одоо шалгаж яах вэ? Одоо шалгаад байх, шалгаад байх, шалгаад яах вэ гэдэг. Аа. Бид хоцохооцолж. Тэгсэн чинь дээрээс нэмээд бүр 100% хувьцааг нь арт хүмд хураачих гэдэг одоо бүр ингэдэг. Аа. Нөхцөл гадарлаад шүү дээ. 20% нөхч гэж шүү эсвэл техникийн хувьд хувцас гэж иргэдэд ингэж хоёрын хооронд одоо чихэр долгололгож яснаас өндөр авсан татвараараа иргэдэд одоо ингэж төрийн үйлчлэгийг үнгүү болгоод гэж юм. Яруусоо тэр бид нэг сургуулийг эмнэлгийг үнгүү болгоод одоо нэг сая хүний цалин төлөлтөд хэмжээг 10000 доллартой дүүцүүс хэмжээний мөнгөнд аваач. Тэгвэл энэ чинь дагаад би хэлсэн шүү дээ малчат мал хөжилтн тариаланчат мал хөжилтн хувийн сектор мал хөжилтн бид бол энэ чинь 3-4 хүсэн сая хүн ам шүү дээ. Монгол улсын төрийн үүрэг Монгол улсын одоо энэ баялгаа эзэмшүүлэх шатргалгыг хийж байгаа бол ерөөсөө 1 сая хүн дээр өндөр цалин 1000 доллартай тэнцүүс одоо цалин хөнгө тэтгэлэг өг. Тэгэхээр цаавал яг жишээлбэл Норвегт яг аль чиглэлээр ажиллаж చేсэн гээд лээ? Би бол яг хөдөлэй ажихан чиглэлээр агуу те тэнтее манай Норвегийн амьдралын шилжих сургалт үзээд тийм. Тэрний ха салбар хөрээлэнд ажиллаад тэтгэмжийн ажилтан гэл яг хуу 2000 Наамян хурдлуудаас айх хан цогттой цалинтай сайхан байла. Тэгээд тэрнээс хойш бас энэ одоо барууны намуу гарч ирээд бидний цогттой цалиннгүй байхгүй болгосон. Тэгээд хийснээрээ авдаг. Тэгээд тэгээр нэг жилдээ би чинь 550 600 мянган кроны цалинтай л ажлыг хийл. Аа. Ингэ л яваа. Норвегт эрдэм шинжилгээний ажил хийгээд ер нь бас боломжийн хэмжээнд амдирах боломжтой л юм байна. Манай Монголд ч одоо Эрдэнтед нь харин ч баг цалинтай ер нь хэцүү л байна. Тэгээд яг л зүгээр ингээд Төр би дундаж чинэлэх одоо гэр бүл ямар хостой гэдэг яаж одоо ноолгоос ингээд яриад тийм бай. Би чинэлэх бол 550 энэ одоо мэнх гөрөний цалинтай ажилтаа 55 сая евро гэсэн үү шүү чтэй. Тэгэхэд ихнэр маань бас нэг төр хавц авчихсан шүү дээ. Өвөө заа. Тэгээд манай гэр бүлийн орлого олоо жилдээ 110. Аа. Одоо тэгээд тэрнээс 30 эдээ хувинт төлчлөө. Аа. Манай гэр бүл бол на жилдээ 60 70 мянган Норвегийн орлогтой. Норвегт докторт сулан галсан. Тэгсэн шүү дээ. Норвегийн одоо амдирдлын шилжэнийх өхсөргөл гэж байдаг. Тэнд бол би одоо Норвегийн засгийн газрын тэтгэлийг аа. Гэр одоо одоо догтчин зэрэг хамгаалсан. Ямар сэдв? Би болгоод яг Монгол гүний сүний хиймийн аялах гэсэн сэдвэр. Ооза. Тий. Нэгдүгээр нь бол яг одоо омега 3 гээд бид яридаг шүү дээ. Тэргээр бол маш их баян баялаг. Ооза. За тэр бол одоо эрүүл мэндэд сайн. Аа. За нөгөө талаар бол яг сүүлийн үед ч одоо нэг сахарын өвчин ихтэй л одоо диабет гэж ярьдагсан шүү дээ. Тэр үед яаж байгаа яг нэг гооний сүм маань сахарын найрлага жоохон өндөртөө 6 7 хүртэл. Энийн нь бас нэг жоохон тааг үү. Ийм. Аа тэгээ яаж саамб нь бол сүний сахарын хэмжээ их байх болохоор эсэлдэхэд амар. Аа энийг бол одоо манай том олон мянган жилийн өмнө хараад энийг ингээд одоо эсгэж ууж ингэж ариг гэж юм одоо үндэсний ундаа хий болох болсон. Ийм төгхтэй. Тэгэхээр гүний сам нь бол хайсангуу сахар хэрэгтэй учраас эсгээд тэр ариг болгоод уух юм бол илүү эрүүлдэд илүү ашиг тустай байна гэдгийг та тодорхойлсон юм байна тийм үү? За яг ха тодорхойлсон чигэж өмнө нь манай Балдар жоох Шиндра багш гэж зөндөө олон хүмүүсийн судалгаа хийсэн хэсэгтэй. Тэгээд яг ха зөвөр энэ бол манай үндэсний ундаа. Бид одоо ариг уудаг ууснароо оюуны одоо потенциал өндөртэй гэж би бол шууд ингэ тодорхойлж бол хэлж чадахгүй. Ягаа тэгэхээр тэриг бол бид бас олон судалгаа явуулж гээд энэ нөлөлж буй өргөн яв гэдгийг бид бас харах хэвээрээ. Аа тэгтээ. Яр нь бол үүний зүүнийг бас хэргэлдэг газар чинь хэргэлдэг газарч ааш шүү дээ. Монгол дотор. Тэгээ тэгэхээр энэ бол бас яг шууд ингээд хэлчих болохоор үе дүнэлт. Та тэгээ тэнд Нариухт очоод дөрөв хүүхдэ боллоо тийм үү? Амбул олоолоо. За тэгээ хүүхдүүдийн одоо тийм нийгмийн асуудлыг одоо бүрэн дүрэн шийдсэн юм байна гэж бодлаа. Хүүхдийн мөн гэж альт юм байна. За манай хүүхдүүд чинь 18 нас хүртэл Нэг хөх 120 евроны солио авах. Йо оо. Титгэмж. Титгэмж авах тий. Сарий. Хөхт юм уу? Сарий. Хөхт юм уу гэж боддоггүй. Дэрэн үү? Хөхт юм уу? Ааха. Одоо тийх хөхт юм гэж орч. Тэгээд тэр бол Баян ядуу оо одоо орлоготой орлогогүйгээр нь хамарахгүй юу? Хамарахгүй шүү дээ. Үзэн. Иншааллах шилж болохгүй шүү дээ. Би биднес чи гадаад хүмүүс шүү дээ. Тэгээд би тийм татвар төлж юм. Аа татвар төлж байгаа уу? Татвар төлж байгаа би шалдууга татвар төлж байгаа юм чи би дэрээс авах шүү дээ. Аа. Тэсч юм бол Монгол. Аа. Би өнөрөөгчсөн тийм وقتд тат хуурт тий. За дараагийнх нь нэг юм болохоор хөх төлөө. Аа. Ээж цали авч байгаа штт. Та одоо манай ихнэр чинь нэгэд 55 мянган евроны цалин жилдээ авч байгаа юм байна штт. Нэг жил. Аа. Гэртээ хөхд хараад авах юм бол та тэрийн бүрэн 100% аавна. За. Тий. Нэг жил. Аа. Хоёр жил болохоор 80% авах гэж хэл өгнө тийм. Оо зөв. Хоёр жил болтой та. Аа. Дэрэс нэмэл би чинь хөхд та харна марна гэдээ бас бас хоол өөрчлөлтөд 4 сар болсон баха. За. гээ гэртээ одоо аавд нь 4 сарын чөлөө өгдөг. Тий, 4 сарын чөлөө. Тэгээ цалинтайгаасаа хаан хөөхдө хараад ингээд байна. Манад баг ээжийн ч 4 сар өөхөд юм буу асуудалтай шүү. Тэгээд энэ бүгд ч нөгөө нэг баялагийн одоо тэлх хуваарлалт, баялагийн шудрах ваарлал гэдэг чинь энэ нийгэм багхгүй юу? Тий. Энэ нийгэм. Тэгээд энэ нийгмийн сайн сайхны төлөө одоо би ингэж ярив, танилцуулъя. Аха. Одоо ер нь цагнь болж гэдэг зурмаар би одоо ингэж ирчээд багх. Тэрнээсөө э стресс гээ ингээд байж илэв л надад их нэ амру тийм э ер нь ийм нийгэм байж хат өнөөдөр одоо харалтай манах манай хүүхдийн мөнгийг одоо ингээд 100 сая болгочлоо одоо арай л их мөнгө өгөөд энэ тгээд одоо төсөв даахгүй байна тийм учраас одоо хүүхдийн мөнгийг одоо нөгөө за одоо танах байрттай байна машинтай байна хатгаламжтай байна хүүхдийнхаа мөнгийг одоо зарцуулахгүй хадгалдаг юм байна гээд ингээд хасаад тийм болохгүй шүү Одоо яг надад нэг 28 доллар шүү том ин гэдэг чинь өнөөдөр ханшаар л тийм биз тэгэхээр нарийнч хийдгэлээ 120 евро оо евро явах шүү яг зөвөр яг евро тэгэхээр бодло 28 доллар өнөөдөр ингээ миний бас хөдөө амьдардаг үеэл хүүхдүүдтэй байс жоох хүүхдүүдтэй мөнгө нас цаадаа тэгээд тэр 50 60 км энэ хөрц бас энэ хөт юм байж хаа сумынхаа төв рүү очиж хада тэр юугаа нөгөө тэр бодло анаа салуулна гээл одоо ингээл байж шээ Ингээд гадаадд байгаа хүүхдүүдэд ер нь хүүхдийн мөнгө гэж ер нь очдөг байсан юм уу? Та одоо чинь бол одоо урд нь хүүхдийн 100 мянгаыг танаа хүүхдүүд авчихсан уу? Үгүй. Одоо ягхон тэр нэг баялагийн шишиг мишиг чөлөө ингээд ингээд манах хол төндэсээр нь хөртөч байгаа юм. Тэ. Тийм үү. Гадаадд байгаа иргэдийн хүүхдүүд тэгвэл ялгуурласан болж таар. Үгүй ягхон тэгтээ ихэнх нээлттэй байгаа. За. Их нээлттэй байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд одоо олох хэстэй байсан мөнгөнд ядаж хүүхдийн таасанд орсон байх л ёстой байх шүү дээ. Үгүй нөхөж Одоо энэ тийм журмтай харагдаж байна. А та нар тэгээ тэрийн яг хөөсөлдөж явааггүй л уучраастал тэгэл. Тэгээ тухайн үед нь одоо ингээд хийж хэлээд тэгжил тэгжил. Өө тэр болгон хөөхт юм авахгүйч Монголд ирж ингээд бүртүүдэх шаардлага авахгүй цахимар ингээд зарцуулч боломж байсан л юм байна тийм үү? Тэгээ одоо яг асуулын үед одоо магадгүй харагдаж байгаа цахим хөжилдөв. Тэгээ энэ бас одоо ийм монгол яадынш гэх юм аа тийм ээ? Энэ бид бас нэлээд тийм даваа талаад авчирхаа баа. Бас арай жоохон одоо амрах болох гэж л найдаж байна. Манай одоо энэ гисүүд чинь ихэд нөгөө халдшгүй дархан эргetéгээд ингээд бүр ийм вакуум орчинд одоо төрийн 3 өндөрлөг хуулийн гисүүд нь одоо ингээд тийм халдшгүй дархан эргeté эрг мэдэлтэйгээд ингээд нэг юм ер нь тусгай хамгаалалттай бас нэг иймэрл байдалтай л ангарат мессеж яг хэв тасарч чадвал та. Норвег гэд юу нь яатгийн дархан. Норвег бол түр за Норвегийн парламентыг бол Стортинг гэж нэрлэдэг. Энэ бол одоо том юм гээд л утгатай үг. За 169 гисүүнтэй. Тэгэл тэгвэл компьютерийн хазыг үүрсэн, дижитал жижигхэн өрөөнд суусан. За. нийтийн твэрээр явсан. За. Ямар хүмүүс байдаг юм? Ямар нэгэн туслах зөвлөх, жалаач. Ийм үн жалаач басна. Тэгвэл тэр чинь дуу өөрөө дууунаа давштай. Тийм үү? Их хурлын гүшүүн. Их хурлын гүшүүн, парламентын гүшүүн. За. Тийм. Зүгээр л. Аа. Тэгээд нийт эсвэл автобусаар эсвэл дуугаар явлаад. Гур сайднаар нүртэлж авааштай. Тийм үү? Тийм. Манаасыг одоо ингээд нэг юм туслах хангаж оожэж зилээл. Одоо манад бол яг 90 оны а 1 жилийн өмнө тусга хангамжийн өвгөө болгох гэсэн шүү дээ. Тий. Тий. Тэгэхээр чинь би бол яг энэ дээр нэг парламентын төвшүүдийн 132 бас 152 болгочих юм нэмжүүлчих гэдэг. Аа. Энэ Хуамийнхэн тоо тавьсан чинь. Энд энэ дээр явж байгаа. За тэгээд мэдээж ингэ нэмчих юм бол энэ одо тусга хангамжич юм ийм ийм байхгүй болохсэн. Одоо энэ 76 гишүүний хангамжийг яа гэж яхад 132 гэхэлж одоо арай л одоо төгстүүлсэн. Тэгэхээр яг хойл бол зөв зөв юмроо орж ирчихсэн. Тэгтэл энэ од 76% эн чин цаана багы 10% шүү дээ. Ти. 10% шүү дээ. 76-аар ч зөв л юм биш үү? 76 гэсэн үү. Тэгвэл ямар ч хангамж идэлтгүй 152-т болчихлоо. 132 аа 132 таа ч юм уу. Тэгвэл яамалт болно үү? Адерс нэмэт бидний халтчгүй ирэх гэдэг нь байхгүй болохчих юм. Хойл хамаараа тийм халтчгүй ихтэй байна гэсэн үг. Одоо ингэж янз бүрийн хэрэг толбогцсон гүшүүд чинь ингээд халтчгүй ирэхтэйгээд хуулийн байгууллага шалгаж чадахгүй байх. Би яаж тийм бол усын хурлын өвчин болоё гэж. Би ягаад аажчих өстой. Холгой хайгаа гэдэг бол Тэг. Улгай айгууг бол юунаас хайрдаг. Аха. Удлаа айгууг бол юунаас хайрдаг. Аха. Гэхдээ тийм биз дээ ингээд бүгдээр л ингээд бодрой л ирэх ухаан. Аха. Тэгэхээр чи өнөөдөр усын хурлын гүшүүд их бол олон болох хэвээр байна. Х одо сонгогч бас нэг хүн байх бас гадна манай нөгөө хууль батлагдаж байгаа тооч нь тэрхий багваа шүү дээ энийг бол одоо маш олон жил үчилээ одоо харин хүмүүс одоо ингээд яриад эхэлсэн байна 19-өсний 20 хүнэл одоо өнөөдөр жишээл юм бол малгийн тухайн хуулийг батлах гэж байна шүү дээ ааа норвеч ч одоо жишээл парламент нь одоо 160 гишүүнтэй гэсэн нэг тахимтай нэг тахимтай нэг тахимтай ааа парламентийнх нь одоо нөгөө спикер гэж ярддаг шүү дээ манай хариу их урдын дараг ааа тэр хурал даргалогч нөхөр бол жилд жийдэ ингээд солигдоод явна өө нэг жил л хугацаатай. Жилдлэр явна тий. За. Яа хадар чи нэг байна. Манайхар бол улс төрлийн дарга чи нэг дөрو жилийн бүр ихэнх хугацаатай байдаг шттээ. Наригт бол нэг жил л одоо ихуралд даргалах хэрэгтэй. Тий нэг жил даргалаа дараагийн өндөрөө дараагийн өндөрөө дараагийн өндөрөө ингэ л баг нам нам ээллэл төв дотор чи бас нэг нам олох юм болно штт. Тэр нь юу хэсээд сонгоно. За. А одоо би улаан блокт орчоод парламентд нэг ширгий суудлаа авч жолоогч хийсэн надад манай намд исэхийг яаж ч юм уурууч мөхөвэтэд нэ. За тийм. Энийг ингээд засагын хамтдсан байдаг юм биш үү? Тийм, засагын хамтдсан байдаг. Засагын хамтдсан байдаг. Одоо манай төр бол жишээлбэл ингээд асуудал лавсан болвол одоо дангаараа байгуулах хэстэ гэдэг нэг юм журам дүрм байгаад байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр улан блокийн бас нам бүх блок хэзээ ч хэвсэхгүй. За ингээд яс. Тэр нэс одоо манай жишээлбэл маран ингээд үсэлж. Тийм. Тэр ч ард энэ нам артс намайг нэгтчих шүү дээ. Аа нэг хүчин болохгүй. Болохгүй. Аа зүгээр дасга хамтарч байгуул. Баруун намын зүүнийн нам. Аа. Дасга хамтарч болохгүй. Аа. Тэгэхээр ер нь сонгуулийн тогтолцоонд байна уу? Юунд байна? Одоо ингээд парламентд бол нэг нам ингээд хэд дамгаал бол 2 3 ингээд парламентийн үүр үздэг гэдэг шүү дээ. Тэгэхээр ер нь зүгээр босод одоо олон ургалч үүсэл олон намуудын төлөөллийг оруулахын тулд одоо энэ сонгуулийн тогтолцоог эргэж харах шаардлага байна уу гэж харагдав. Тий сонгуулийн тогтолцоог эргэж харах гэдэг. Одоо бидний томелодод байгаа 132 гэдэг байдаг ш Мм. Торгос сонгогдж орж ирдэг. А 12 намын жагсаалтаар орж ирдэг. Яа ким цохон мэдээ намын жагсаалт. За ягхон 12 миний томьёо. За. За ягхон тэр хольж ойж болчих. Ягаад гэхээр Нориг бол нэг 169-аас 150, 19 байдаг. Аа. Тэгээр би ягхон энэ юм байх болоо да. Аа. Мэдээж л чи одоо 20-од юу 1814 оноос өвсөн парламент. Оо энэ нэг таа бас нэг 5%, 6% байх зогсдо одоо бар процентийг гаргаж ирэх үйлдэл гэж бодож байгаа хгүй. За тэрс нээлттэй хэлцүүлэлд ингээд явах юм бол аа юу а тиймээ Казахстан Казахстан ши тэрийг 50% дор уруулж болохгүй. Тэгвэл аюул болно. Аа. Тийм. Та мэдсэлтэй үү? Тийм. 132-оос одоо жишээлбэл 100 за 140-аас бодход амарх гэхэд 70 Төрийн сонголторж ирдэг 70 нь одоо намын даргасаар орж ирдэг нь ч аюул болно шүү дээ. Харин бүгд төгөлсөж жинхэнэ сонгогчийн эрхийг хүндсэн эрг болно. Гэхдээ сонгогчийн эрхийг хүндснээс гадна парламент гэдэг маанадсаа жинхэнэ бантан болсон шүү дээ. Тийм ч зүгээр л одоо 2 холын байгуулалт. Тийм хоёулаа байгууллаа. Намын даргад тал зарсан нь л орно. Тийм тал зарсан нь орж байна шүү дээ. Одоо энэ бол өөрөө бол бас олонд танилхийг өр шүү дээ. Тэгээд хоёулаанд бол ингэж явах тал оо. Галларатор шүү дээ. Энэ ч нарын жинхэнэ аюул байна. Тэр юм сонгоулын сурчлагын юу нь яаж байгаа? Яг одоо мөнгөтэй хүмүүс л сонгогдох юм нөхцөл бүрдчихэд байна шүү дээ. Тэгэхээр сонгоулын сурчлагыг яаж? Тийм, тэгэхээр одоо биддээс ингээд одоо энэ сонгоулын реформ хий шинчилэл хийх гэж ярилж байна шүү дээ. Тэгээд тэр маш энгийн. Аа. Манайханд жишээ Ашим гэдэг нэг 18 сая мянган ото жижиг хөлт байгаа л да. За. Тэгээд манай тэнц чинь ингээд бас старт ингээд ингээд нэр төвчдээд ингээд хүмүүс араад ирж байна шүү дээ. Аа. Тэгээд тэр хүмүүсийнх нь одоо менежер үү гэдэг юм уу, хуулагч нар ч гэдэ ана коммюнитет одо нэг ингээд чирээд авдаг юм нэг чиргүү шиг юм байдаг штеп. За. Тэмийг ингээд ингээд тавьчих. Тэгээд энэ дээр ингээд намуу намуудын халогоог дотор норгонготлон юу? Тэгээд кофе уух, хүүхдүүд шиарах, баалнах. Аа. Одоо бүх намыг нэр дэвшүүлжтэй сурталчилгаа нэг дор нэг дор нэг нэг талбаар явуулна. Аа. Сангуулийн өмнөх хороос юу их өгөхээр ингээд доктонд ингээд бүх намуудын хүмүүсийн одоо тэр хөтөлбөрүүдийг Мм. Ингээ хийчих. Зарим нь том байна, зузаан байна, зарим нь нимгэн байна. Зарим нь ганц хууцс байна. Бүгдийг хийгээл. Тэгэл манай шотингийн хацтай давчууд хийчихлээ. Хийх мөнгөдөө илүү сурчлаха явуулах гэдэг ойлголттой багхгүй. Илүү том зураг наах боломжтой. Болохгүй шүү. Болохгүй шүү. Болохгүй юу? Яах юм? Тэгээд шаардлага. Бүх стандарттай ажиллах надаа тийм. Бүхэл ижил гаралснаас явь л да. Ааха. Тэгэхээр сонгуулаар одоо тгийх их мөнгө зарадаг сурчлахад их мөнгө зарлах шаардлага багх байхгүй шүү. Ааха. Тийм. Тэгэхээр та одоо ингээд төр зур Одоо ирсэн юм байна уу? Эсвэл бүр ирж гинэ үү? Хүүхдүүтээ нь боллор Норвегд сурч байгаа хвэр байгаа гэсэн тийм. За би одоо яг танд яг л одоо шудрагар өнөө л би бол уус төрт орох гэж ирсэн. Одоо миний хувьд бол одоо боллоо. Би одоо бас нас судчихсан. Бас нэг 50. Тэгэхээр дөнгөж гарч байгаа шүү. Тийм. За за. Тэгэхээр ийм хүн тэгээд бас Норвегт би 20 жил өндөрлөө. Тэнд эрдэм зэрэгс бол хамгааллаа. Тэр уусны бүхэлд хоёуным рүү орууллаа. Хоёуным рүү орууллаа. Өөр юмсэн хувийн амьдралаа сайхан босгоод нёо тогчлуулад одоо хүн гээд тэгээ гэрээсчлээ. Гэрээсчлээ. Хүмүүсд маань одоо томроод мэржилтэй мэдлэгтэй боллоо. Би хүмүүстүүдэ бүгдийн одоо дэлхий төрөсөлтөг чадвартай цалинтай ажил хийх юм боломжтой болгочлоо. Аа тэгээд одоо бол би тэр эргээд миний дараагийн үеиуд ум үр хүмүүсд маань эргээд ирэх одоо их орнтой байвар шүү дээ. Эргээд ирэх их орнтой баймар шүү баялигын тгш хуваарлтыг бий болгоё баялиг эзэн монгол болё тэгэл ота сүлийн үед бол ота хөдлөмрийн чодрог тий ота хуваарлтаа би баялигын чодрог хуваарлтаа бий болгоё хөдлөм эх орондоо өндлүүлэх ота иргэжлөөгөө эдэлцгээх дэх мэт л энэ юм гот хүмүүс тараад ота хүмүүс их ярддаг болж байгаа юм баггүй а нөгөө талар бас дэмжиж байгаа хүмүүс ч бас их байна мууж байгаа нь ч бас байна тэгэхээр Ямар ч гэсэн улс төрд одоо ороод үзье. Ер нь бодлого тодорхойлоход бас өөрийнхөө хувийн нэрийг орууллыг гэж та хичээдэг. Тэг, тэгж бодож шүү дээ. Яг яаг юм бэ? За. Тэгээд ийм бодлоо. За, ингээд бидний ярилцхац цаг үгээр дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнд тань баярлалаа. Тэгэхээр Норвег улсын одоо хөвчлийн нууц а тэр улсын одоо ард түмний чинэлэг амьдралын одоо энэ гол шалгуур нөхцлийн талаар та бас сонирхолтой мэдээлэл өглөө. Ингээд цаашдаа Монгол улсынхаа хөгжилд бас хүйн нэмрээ оруулах тал дээр идэвхтэй ажиллараа гэж үсэ гэх тань амжилт амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд одоо маш хүйтэн байна. Тэгээд энэ хүйтнийг ингээд ажирахгүй малдаа явж байгаа. Энэ одоо малчин тэмэндээ удахгүй болох одоо сар шинийн миньдийг төвшүүлээ. Мөн одоо а эмэн 25 телевизийн хамт олондоос шивхээрлээ. Mm -hmm. Тэгээд бүгдэнд нь одоо ингээд сар шинийн мэндэлжүүлээ. Mm -hmm. За баярлалаа. За манай энэ удагийн ам нэвэлцөчний ярилцлагаар хөдөө аж ахуйн ухааны доктор Найданхуу оролцологоо анхааралдаа тусан үсгтэйгээр өгвөл.